Сайн байцгаана уу их хүндэт үзэгчтэй. Монголын тариаланчдын үндэсний холбооноос 5 дахь хурлаа зохион байгуулалттай холбогдуулаад бид нэр тариалангийн салбарт ажиллаж байгаа судлаачид бизнес эрхлэгчдийг урьж оролцуулсан подкаст ярилцлагын нэвтрүүлгийг одоо эхэлж байгаа. Энэ удаа бид нэр Монгол хүнсний үр хөгжүүлэхийн талаар ярилцахаар элит үр компани захиралтай Нямжуугатай уулзаад сууж байна. За тэгээд таасаа минь нөгөө сайхан урж гин үү? Сайхан урж гин үү? За. Тэгэхээр бид бүхэн бол энэ ярилцлага нэвтрүүлгээ одоо юуг үзэж байгаа хүмүүст хэлхийг хүсэж байгаа гэхээр Монголын газар тариалангийн үйлдвэрлэлийн систем хэрхэн тогтвортой байх вэ? Цаашдаа 5-10 жилийн одоо энэ ирээдүйн хөгжилтөд бид ямар одоо алхмуудыг мэн дээр авч хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа бэ гэсэн одоо тэр хотгооны гаргаж ирэхийг хичээж байгаа. Үүний тулд ингээд өнгөрснөө бас нэг товчхон дүгнэж баазах хэрэгтэй байгаа. Тэгэхээр та судлаачны хувьд одоо энэ Монгол улстай түнсний одоо үрийг одоо үржүүлж байгаа голлох аж ахуйн нэгжийг одоо хөдөлж байгаа хүний үед ингээд өнгөрсөн цаг хугацааг товчхон таамаглаад бид хэлж өгөхгүй. За тэгэхээр одоо 90 оноос өмнө зах зээлийн юм шилжих бол социализм үед бол тийм Монгол улс бол төмсөө хэрэгсээ 100 хангадаг байсан. Тухайн үед бол ингээд 12 мянга тариалныг 130-40 мянган тонн төмс сураадаг байсан. Тэр үед чинь дотоодын хэрэгсээ хангаад гадагшаа одоо Орос руу экспорт гаргадаг тийм юм байлаа да. Энийг бол яг социализм үед ойргуулыг энэ 88-9 онд бол их өндөр ус авчихсан юм байлаа. За зах зээлийн харьцан шилжиж 90 оноос хойш бол бүхэн хөвшлөгдсөн. Тэгээ бүхэн хувийн хөвшил бий болсон. Тэгээ энэс эхлээд бол ерөнхийдөө төмсөө мөнгөлтөө хийсэн. Бүр 99-2000 он хүртэл төмс бол тариал талбай маш багассан. Тэр нийт талбай нь бол 50% бол 50-60% хятад үрээр ирдэг. Бид Монголын нийт төмсний 60% хятадын үрээр тарж хятад төмс иддэг байлаа шүү дээ. Тэр бол ерөөс тэгээд тухайн үед бас цаг ураас нөлөөлж байсан. Бас ерөнхийдөө 2000 оны их үеийн хангуудаас нөлөөлж байсан. Төмсний ураас бол уушаасаа бид бол тэрнээс 50-60% импортын юмс гаднаас орж ирж хэрэгэлдэг байсан. 2004 оноос Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй Монгол тэмдэглэл гэж Монголд анх одоо нэгдсэн, эхэлсэн. За энэ үеэс эхэлж бол бас энэ Швейцарын энэ Монгол улсын хүн судлаач гоё Швейцарын хөгжлийн агентлаг бол энэ дээр бол төлөв анхаарч Монголын төмсний салбарыг сэргэн сайжруулах гэж нэртэй хөтөлбөрийг бий болгож энэ хэмжээгээр Монголд одоо нутагт одоо гадаадын сортуудыг авч одоо судлах дээрээс нь одоо төмс төрж байгаа аж ахуйн нэгжүүдийг одоо дэмжих ийм одоо бодлогыг бол хэрэгжүүлж эхэлсэн юм байна. За энэ утгаараа бол энэ хөтөлбөр бол 2015 он хүртэл 10 жил хэрэгжсэн байгаа Монголд. Тэгээд ерөнхийдөө бол Герман, Голландын сортууд ирлээ нутагт судалглаа дахны хүрээлэнгүүд дээр судалглаа. Тэгээд 2008-9 оноос эхэлж ихний сортууд нутагч эхэлсэн. Анх бол Германы дээр Бетара, Голландын Импала гэж цаантэйгээ сортууд нутагч эхэлсэн байна. Тэгээд энэ үед бол энэний үрийг бол бас мөн гаднаас оруулж ирж үржүүлэх ажлыг бол идэвхтэй хийгдэж байна. Монголынхаа энэ төмсээр аж ахуйн нэгжийг үржүүлж энэ ажлыг бол идэвхтэй хийж эхэлсэн байна. Ингэж хийснээр 2012 он гэхэд бол ерөнхийдөө бол Монголын төмс бол юм баг 100% бол ерөнхийдөө бол энэ нутагсан сортоор солигдсон. Тэр нөгөө 60-70% хятад төмс байхгүй болсон. Монгол 12 он гэхэд Монгол нийт одоо тариас ургацуул ерөнхийдөө урж жилээс бол 50-60% нэмэгдээд бүр 12 онд бол 40 мянган тонн төмс илүүдсэн. Тийм тэр түүхэн байдгийг тэр төмсийг бид хайжаалаа шүү дээ. Ерөнхийдөө дахиад тийш нөгөөс Монголын хүн зах зээл тодорхой хэмжээс илүү гарахад угаасаа хайна. Гадагшаа гарах юм шиг. Тэгээд тийм юм тохиолж ирсэн байна. Тэгэхээр энэ Монгол төмс хөтлөр бол өнөөдөр Монголд бол энэ Швейцарын төсөл бол ерөөсөө Монголын төмсийг бол үнэхээр төмсний аж ахуй, төмсний салбарыг бол ингээд сэргэн хөгжүүлэлт бол маш их хөвний ямар болсон. Ерөөсөө тийм том очтой уянтай юм гэж хэлэхэд бол мэрэгжлийн өнөөдөр бас тэр дүнж өгдөг. Тийм одоогор бол Монголд бол ерөнхийдөө бол бид бол тэр 12 оноос хойш гаднаас төмс аваа байсан. Дотооддоо бол төмс авах 100 хангаж байгаа. Энэ угсаар Монголд бол нэг 7-8 сорт нутагсан юм байна. Одоогийн байдлаар Монголд бол тэр Германы Галагийн сорт бол одоо тунд эртний мостос сортлоо нийт талбай бол нэг одоо 20-21 оны байдлаар 90%, 88-аас 90% хэрэгжиж байна.
Монголын бүх өсвөрт одоо төвийн ус баруун зүүн гэдэг өндөр бүх өсвөртүүд галагаас ортол тархич байна. Дээр нь содист гэдэг сортоос герман сортлоо. Энэ бол эрт ургацын сорт. Энэ бол эртний ургас хороон авах зорилгоор бол тарьж байна. Мөн одоо ургалтын хугацаа болонтой өндөрлөг уулын өстөөс яриад. За тэгээ бус нь бол яг одоо баг сорт одоо тэр хуучин тэр Vitala, Impala, Santa гэж сортоос энэ тэнд бас баг хэмжээгээр тарьж байна. Тэгээ гасуул компани Polo гэдэг бас сорт ярьдаг. Ерөөсөө сортын бол ийм байна л да. Тэгэхээр үр сорт гэдэг чинь өөрөө цагийн хэлбэр гэж байнга шинжилж явах хэрэгтэй, селекц хийж явах хэрэгтэй зүйл гэж ойлгоод байгаа. Та өөрөө бас 90-ад оноос хойш энэ судалгааны чиглэлээр ажилласан гэсэн. Одоо өнөөдөр бол Elite Wool компани Монгол улсын нийт төмсний одоо үрийн 80%-ийг хангаж байна гэж байна. Тэгэхээр та бүхэн энэ цаашдаа ямар бодлого гаргаж ажиллаж байгаа вэ? За тэр ийм үчтэй байгаа. Ер нь бол төмсний үр үйлдвэрлэлийг анхан шатны үр үйлдвэрлэж байдаг. Энэ бол Elite Wool үйлдвэрлэж байдаг юм л да. Тэгээ энэ Elite Wool бол Монголд бол нэг жилд нэг 600 тонн Elite Wool бол Монголд шаардлагатай байдаг. Энийний бол нэг 80% бол манай Сэлэнгэ мөшөөс Elite Wool компани гаргадаг. Нэг 550-аас 50 гаруй тонныг жилд. За дархны эдгэрийн хүрээлэн нэг 60-70 тонныг гаргадаг. Ингээд бид нар нийлээд нэг 600 гаруй тонн Elite Wool-ийг жилд үйлдвэрлэдэг. За энэ үйлдвэрлэлийг бол үйлдвэрлэхэд бол бид бол тэр бичил болцоо гэж юм гаргадаг. Ерөөсөө лабораторийн нөхцөлд төмсний эдийн өсвөрийн аргаар төмсний соёоноос нь одоо эд суулн авч эргүүлжүүлээд ингээд 3 шилэн дургуулад аэрофоник хүлэмжээр дамжуулж тийм жижиг бичил 20-оос 25 грамм энэ жижиг болцоо үйлдвэрлэдэг. Энэ үйлдвэрлэл бол ангашны үйлдвэрлэл бол дахны хүрээд нь Elite Wool компаниар хийгдэж байгаа. Ер нь бол бид яг техник эдийн засгийн үндэслэл хийж 13 онд явсан. Ер нь Монголд бол нэг жилд 300 мянган ширхэг бичил болцоо болоо хэрэгтэй маа гэдгийг бол ерөнхийдөө гаргацсан. Тэгэхээр одоо өнөөдөр байдлаар бид бол нэг 100 гаргаж байгаа. Дахны хүрээлэн дээр 50 мянга, манай Elite Wool компаниар 50 мянга. Ингээд 100 мянга 33% юм бол ерөөсөө дотооддоо гаргаж байгаа. За дахны хүрээлэн бол өнөөдөр бичил болцооныхаа үйлдвэрлэл Elite Wool үйлдвэрлэж байгаа. Манай Elite Wool компани бол мөн бичил болцоон дээр болцоо үйлдвэрлэж гадна 2 жил нэг удаа Германы тэр үрийн компаниас Nordic компаниас үр супер эдгээр болж үржүүлдэг. Нэг бас гаднаас тэгжэл бид нэр энэ жилийнхээ тэр 600 тонны Elite Wool-ийг хангадаг. Ингэж ирээсээ үр үйлдвэрлэл явж байгаа. Тэгээд энэ Elite Wool-ийг бол цаашаа бас үржүүлэх ёстой. Нэгдүгээр явуулах бас хоёрдугаар явуулах байдаг байхгүй. Энэ яг энэ үржүүлэл өнөөдөртөө бол яг албан ёсны тийм аж ахуй төрөлцсөн аж ахуй бол бас Монгол байхгүй байна. Тий. Яг 13 онд Монгол нөгөө тэр төмс хөтлөр гэж байхдаа бид яамтар нийлээд нэг бүхэл аймагт бол нэг аж ахуй шинээр байгуулах тийм байгуулж эхэлж байсан. Тэгээд тухайн үед бол тий Монгол төмс хөтлөрөөс бол нэг 3 тонн төмс өгөөд ингээд анх ингэ эхлүүлсэн юм. Тэгээд яг тухайн аж ахуйд ажиллаагүй. Тэгээд одоогийн байдлаас ингээд энэ бол ерөөсөө зогсон байдалтай байгаа. Тэгэхээр миний хэлж байгаа юу санаа юу гэхээр ерөөсөө энэ үйлдвэрлэсэн 600 тонн Elite Wool-ийг цаашаага одоо ялангуяа төвийн бүсэд тийм ээ. Одоо төв Сэлэнгэ аймагт 4-5 аж ахуйн нэгжийг одоо сонгох хэрэгтэй. Яа өөрөө сонгоод энэ дээр бол үржүүлнэ. Энэ 600 тонн Elite Wool чинь бол 200 га өрөө байхгүй. 200 гад одоо тариал тэр 4-5 сонгосон 4-5 аж ахуйн нэгж бол ингээд тариалахд бол нэг гаагаас нэг энэ чинь өөр өндөр устай да. Elite Wool чинь өөрөө өвчлөлтгүй, эрүүл тийм өрөө байхгүй, залуу өрөө байхгүй. Урус өндөртэй. Тэгээ гаагаас 15-аас жилд нэг 3,000 тонн нэгдүгээр репродукцийг бол үйлдвэрлээд явах хэрэгтэй 5 аж ахуйг нийлээд. Тэгээ энэ бол 3,000 тонн үр гэдгийг бол өнөөдөр үйлдвэрлэнэ. Тэгээд дараа жил 2 дугаар репродукц гэдэг юм бол энийг бол эргээд 3,000 тонн гэдэг 1000 га дараа жил тариалан дараа нь 15,000 ингээд 2 жил 3 жилийн дотор ерөөс 15,000 тонн үрийг бол ингээд ягараад байх юм бол Монголын одоо үрийн үйлдвэрлэл, үрийн аж ахуйн систем бол ерөөс айгүй хурдан хугацаанд, богино хугацаанд ингээд үр шинжилгээ хийх юм боломж байгаад байна. Тий. Ер нь Монгол бол нийт бол 45,000 тонн ирдэ шүү дээ улсын хэмжээнд. Тэгэхээр би сая миний хэлдэг схемээр ингээд ажиллах юм бол одоо жилд 2 дугаар репродукцийн 15,000 тонн үр гаргаад байна гэдэг гаргаад байх юм бол эн чинь бол нэг бас энэ 30% байхгүй да. Тэгээд их юм бол ерөөсөө цаашаа бол тэгээд энэ схемээр явах юм бол цаашаа бол ингээд Монголын бүх тарьж байгаа одоо төмс тариаш аж ахуйн иргэд бол ингээд бол 2-3 дугаар репродукцийн залуу өрөөр тариалаад өндөр ус авах боломж байгаад байгаа байхгүй. Энийг бол өнөөдөр төр бас бодлогоор зогсоолох
шаардлагатай болж байгаа юм л да. Энд дээр нэг тодруулах хэрэгтэй. Түнс маань одоо өөрөө болцоогоор үрждэг учраас ерөнхийдөө энэ илхий төрөг гаргаж авах нь ямар нэгэн вирусын халдваргүй цаашдаа ингээд өвчлөлт хараагаад байхгүй байх онцлогтой гэж одоо төр мандах захирал бол хэлжсэн. Та энэ дээр нь жоохон дэлгэрүүлээд хэлээд өгөөч. Одоо жишээлбэл энэ 2021 онд бол хорт онцны хэмжээ их байсантай холбогдоод зарим бүс нутагт бол нөгөө чиг хийснээс болоод өвчин гарсан байдаг. Энэ нэргээ дараагийн нөгөө үрийн нөөцөд бас нөлөөлөх үү? Тий. За тэгэхээр энэ түрүүн би хэлсэн анхан шатны үржил гэж хэлсэн шүү дээ. Ерөөсөө бид нар тэр нөгөө сая тэр бичиг болцоо гэж яриад байгаа шүү дээ. Энэ болохоор нөгөө вирусын өвчнөд чөлөөлсөн байдаг байхгүй. Нэг бас нэг лабораторийн нөхцөлд тэр төмсний тэр төмсийг ургуулад тэр эдээс нь одоо соёоноос нь эдийн өндөр микроскопоор нөгөө өвчин чадлаа микроскопоор эдээ суулж байгаа хурам шиг байгуулж байгаа тэжээл ус байгуулж байгаа байхгүй. Тэгээд нэг бас тэр хоорондоо бол тэр вирус өвчнөө ингээд цалгад авчиж байгаа чөлөөлж байгаа. Тэгээд вирус хүрч байгаа байхгүй. Тэгээд тэрийг ургамлын ургуулад дараа нь тэрийгэ тусгай хөрсгөө орчинд одоо сүүлийн аэропоник гэж яриад байгаа юм л да. Энэ орчинд хөрсгөө орчинд ургуулад ингээд 25-аас 30 грамын жижиг одоо бишиг болцоог гаргаж авч байгаа. Энэ вирус байхгүй. Вирус өнөөдөр бол Монголын ургацыг ерөөсөө дэлхийн 90-аас ургацыг хязгаарч байгаа юм вирус өвчин байдаг. Монголд бол олон төрлийн вирус бий. Игс гэдэг олон вирус бий. Энэ ийм вирусын одоо тэр бичил болцоо бол вирусын өвчин бол байхгүй 100% хэрэгцсэн. Дараа нэг жил талбай тарихаар нэг элитүр бол өөрөө нэг 3-аас 5% гэж явдаг байна. Мэдээ судлаа гаргацсан. 3-аас 5% үеийн одоо вирус өвчлөлттэй гэж боддог. Нэгдүгээр шүүдэс болохоор 7-8. 3 жилдээ болохоор нэг 10 гаруй өвчлөлт байхгүй. Ингээд жил ирхэн тарих тусмаар вирус өвчин нэмэгдээд байгаа байхгүй. Тэгээд бидний судалгаагаар бол нэг 6 жил тарьсан элитүрийг аваад 6 жил ингээд тарихад өвчлөлт нь 56-аас 64 хүрсэн байгаа байхгүй. Одоо 50 гаруй өвчлсөн шүү дээ. Тэгэхээр бид нар судалж судалсан Монголд 50% вирусын өвчин гэдэг чинь 50% уусах болно гэсэн. Вирус энэ хэмжээг уурдаг байхгүй. Тэгэхээр ойлгомжтой байгаа шүү дээ. Тэгэхээр 6-7 жил тарих хуучин өрөөл ерөөсөө тэгэл гişнээр арчлаад тордоод бордоод угаасаа цаад эд хийсэн вирусыг өвтсөн болохоор дарчаад одоо нэг ус төмс нэг ус доройт гэж яддаг байхгүй. Нэг ус ингэ хөгшөрч байна. Тийм ээ. Тийм учраас бид нар энийг бол заавал лабораторийн нөхцөлд эрүүлж үржүүлж үржүүлдэг байхгүй. Түүнээс биш вирусын өвчнийг бол эдгээр ангаах ямар ч юм одоо ургуул хамгааллын бодис гараагүй. Бэлтүүд вирус ихэ гараагүй ш. Зөвхөн лабораторид одоо вирусын чөлөө. Тэгэхээр мөөгөнсөр бактери өвчин гэдэг бол одоо бид өвчин дэрэгтүүд бид бол тэрний бодис гарцсан ургуул хамгааллын бодис гарцсан функцийн дүнүүд гарцсан. Тэрийн цацаал өвчний ангааж болж байна. Дээрээс нь сэлгээ, зөв сэлгээ хэрэглэж болж байна. Зөөрийн нөхцөлөө сайжруулаад зөөрнийхээ болон хөвлөн бас ийм маягаар вирус юуны бактери өвчнөөс сэлгэж хамгаалж болдог байхгүй. За түрүүн өөрөө ч асуусан тэр нодны өвчин ярьлаа шүү дээ. Үнэн өнгөрсөн жилд бол ерөөсө Монгол улсын нийт нутгаар ялангуяа төвийн бүсээр бол бороо хэрэгтэй. Жил болсон. Хурд ундэс бол нэг манай хөл ингээд олон жил үндэсний 270 300 орчим байдаг байна. Өнгөрсөн жил бараг 400 500 орчим үндэсэн байлаа шүү дээ. Тэгээ ургах одоо дулаан дулаан гэж байдаг байхгүй. Тэгээ бид нар сая үздсэн яг хоо ер нь бол 10 градус температураас дээш улаан нийлэрэг 1400 1600 хэрэг тийм л да. Яг бид нар ноёдын жил зөвхөн манай хушаат сум дээр ихтэл 807 мм даалган одоо 10 градус дээш температурын илүү 8-7 градус байлаа л да. Тэгэхээр нэг ус дулаан дутж байгаа байхгүй. Маш чиг гэсэн. Тий. Ингээд ихлээр нөгөө өвчний одоо эхэлдэг. Ялангуяа ноёдын жил Питер Хотер гэж мөөгөнцийн өвчин болоо төвийн бүсдүүд эхэлсэн. Тий. Тэр бол өөрөө чиглэл гэж гардаг юм өвчин л да. Яг урд юм бол гарч урд юм ингэж бороо орж байгаа шүү дээ. Биэл одоо 30 жил 32 жил талбай тариад ярьж байгаа энэ өнгөрсөн жил шиг бороо үжээгүй. Тий. Тэгэхээр энэ Питер өвчин бол ялангуяа манай Төв аймгийн энэ жаргалмжтыг гарсан. Тий. Энэ хэмжээгээр бол ургас уурна. Тэгээ одоо шинэ өвчин одоо үлдэгдлээ хүмүүс бол яг өрөө одоо хүмүүс сая одоо би явж үзлээ жаргал тэр хүмүүс өрийн төмсөө ялгаж илээд өвчлөлт бол их байлаа. Тэгээ одоо бол тэрс хэлэхэд нийтэж одоо энэ бид нар одоо шинэ өрөөр бид нар хангаж чадахгүй уусааш байгаа өрөө бол зарим тавина шүү дээ. Тэгэхэд бол маш сайн хариулах хэрэгтэй. Тэгээ зуны хугацаанд тэр вирус бишээ тэр
Питотер гэдэг мөөсийг хамгаалах тийм бодис байдаг. Тэрийг цацах хэрэгтэй байхгүй. Тэгээд цацчих юм бол ялгаа байхгүй. Эргээд тэр өвчнийг ингээд ангаачж байгаа байхгүй. Тэр чинь бол вирус юм биш мөнгөнд шөрч учраас дараг тийм бэлтгэл байгаа. Одоо манкосо гэж бодис байдаг. Тэгэхээр энэ дээр нэг юм асуулт, хоёр асуулт байна. Нэгдүгээр та тэр хэлсэн тэр өөрөө хөгжүүлгийг төвийн бүсэд 4-5 аж ахуйд шинээр өгөх хэрэгтэй байна гэдэг. Энэ чинь бодлогын асуудал яригдчихэж шүү дээ. Тэгэхээр тухайн аж ахуйн нэгжүүд нь ямар одоо хүчин чадалтай, ямар одоо болсон хүчтэй тийм аж ахуй байх хэрэгтэй юм. Ер нь ийм өнөөдөр яг л төмөсний одоо ингээд төмсөн шиг л гоо тариул ургамлын одоо үр шинжилгээл үрээ аж ахуйг одоо сэргээн гэж ус яриад байгаа байхгүй. Яг нь социализм үед байсан. Социализм үед чинь одоо эдийн хөрөлгөөс гадна бүс үст ийм цоор судалгааны төвд байсан байхгүй. Одоо тэр байх болж байна л да. Тэн дээр нэг судалгаа. Энэ жил эргээд яам бол сэргээн гэдэг байгаа. Тэгэхээр би бол яг нь мэрэгжлийн өмнөд ярихад өнөөдөр тэр чинь маш их мөнгө хэрэгтэй. Одоо төмсөн дээр ярил л да. Тэхийн тулд усын төсөөр их хэмжээний мөнгө гарна. Тэгэхээр миний бодлоор бол мөнгө гаргахгүй шийд гаргах байгаа байхгүй. Өнөөдөр Монголд Герман одоо иж бүрэн Герман хэрэгтэй. Тий. Мэргэжлийн агрономтой. За тэгээд услаханы системтэй. Тийм ээ. Зооштой ийм аж ахуй бол 10 байгаа. Одоо яг төв сэлгийн өссөн шүү дээ. Тий. Энийг эднийг түшиглэх хэрэгтэй байхгүй. Би бол эднээс нэг төмсний төрөлцсөн нэг 5 аж ахуй тийм ээ. Сунгаж аваад тэднэрт улсад дэмжүүлэх хэрэгтэй байхгүй. Тийм тэднэрт ажиллах хэрэгтэй. Сая миний хэлдэг тэр 600 тонн бидний гараас илээд үрийг тэр 5 аж ахуй дээр үржүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд улс тэн дээр бодлогоор тэнд одоо дэмжих хэрэгтэй. Тэгээд технологиор дэмжих хэрэгтэй. Нийт одоо Хөглийн банк ямар банкнаас тэр үр хавсаг зээг нь хамруулах хэрэгтэй. Амаа өрнөнд нь урамшуул олох хэрэгтэй. Ингээд дэмжих юм бол өнөөдөр төр бол өнөөдөр зөв энэ хэдэн хоног хөвшлөг дэмжих юм бол энэ үргэлжлүүлэх авах боломж байгаа тань. Тэгээд төрөөс яг энэ дээр би хэлэхэд төрөөс харин яахааргүй төрөөс гарах мөнгө бол энэ лаборатори бичэн чадлыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Би түрүү хэлсэн. Монгол жилд нэг 300 мянган ширхэг бичил болцоо хэрэгтэй гэсэн тийм ээ. Энийг 100 бүдээр гаргаж байна. Яг 200 гарах хүчин чадал байхгүй байна. Тэгэхээр өнөөдөр яам одоо улс бол энэ дээр харин тэр 200 тэр дутагдaltaй 200 мянган ширхэг бичил болцооны гаргах лаборатори амын тэрийг үйлдвэрлэх тэг хөрсгөө орчин ариг фондын төвөнд хэмжээний байгуулчих юм бол өнөөдөр бид нар заавал Германаас төмс авах шаардлагагүй. Дотооддоо ингээд бүрэн 100% ингээд хөрвөлдүүлээ хийж боломж байгаад байгаа. За юм бэ. Танаас дээр болохоор 50,000 болцоо гарах бүхий хүчин чадалтай ариг фондын лабораторид одоо юу байна? Орчин бий болсон. Тэгэхээр энэ хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт орсон юм. Ер нь ийм л дээ. Бид нар яг удаа манайч 18 онд байгуулсан. 18 онд яг солонгосоос солонгосын бас мэргэжлийн одоо энэ компани гэдэг юм уу одоо тийм үеийнтэй доктор бас бидэнд дэмжиж үзүүлсэн. Яг 200 сая төгрөг орд юм байлээ. Зөвхөн тэр айр хоногт. Лаборатори бид нар Сэлэнг аймаг засгийн хамгийн газар бас бидэнд дэмжиж 50 сая төгрөг дэмжиж үзүүлсэн. Бид нар хэрэг нэг 100 мянган одоо болцсон үйлдвэрлэх хүчин чадалтай лаборатори айр боногийн тоног тохиромж байгуулалт нэг 400-аас 500 сая төгрөг орно шүү. Тэгэхээр одоо энэ чинь нэг тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт гэсэн газраас ийм бол болно гаргачих гэдэг. Тэгэх юм бол ерөөсөө тэр одоо 300 мянган бичил болцсон бол гарч. Тэгэх юм бол бид нар Герман өнөг илтгэхгүй ерөөсөө Монголд ерөөсөө 100 хийж байгаа. Ийм боломж бэлэн байгаа. Хоёрдугаар энэчнээс гарах одоо дараагийн урагш дээр ярих та. Одоо ингээд Германаас ч юм уу ингээд үр оруулж ирдэг гэсэн мэт юм уу. Тэгэхээр энэ чинь бас нэг гайлын тээврийн зардал гэдээ бас өргөө зардууд бас нэг ордог байсан. Тэр нь яаж тусдаг байсан? Ингэдэй манай компани бол 2 жил нэг удаа 25 тонн оруулж ирдээ. Би өнгөрсөн жил 25 тонн одоо гала солист супер литр оруулж ирлээ. 1 кг 4,000 орж ирдээ. Тэгтээ энэ гайл майл шингэсэн. Гайл нөт нь орно шүү дээ. Тэр гайлын 15.5 байдیں۔ Тэг. Ингэж орж ирнэ. Тэгээ одоо ерөөсө 4,000 төгрөгөөр 1 кг хүнс аваад ингээ одоо энэ хувийн хэмжээ бидэнд бас алдагдлаа шүү дээ. Би одоо 4,000 хүнс аваад ингээ үржүүлээд тий 2 жил үржүүлээд тэгээ чинь 750 зарж шүү дээ. Тий. Тэгэхээр энэ бол ингээ бодоод зүсдүүл ерөөсө өнөөдөр бол төрийн дэмжлэг заавал хэрэгтэй. Тэр нэг одоо өөрөөр төвийн бүс 4-5 одоо аж ахуй явуулж байна. Тэгэхээр нөгөө аж ахуйнууд чинь мэдээж тэр техник болон талбай услаа гэх тийм юмд хөрөнгө оруулалт хийцүү учраас засгийн газраас гарах нөгөө хөрөнгө чинь яг хэрэгтэй зүйлд үр ашигтай зарцуулагдах л загвар харагдаад байх шиг байна.
Энэ дээр тэ нэг зүйл тооцвол ерөнхийдөө тэр 4-5 аж ахуй нь өөрөө хэдийн хэрэг хэмжээний талбай шаардах юм бэ? Гэхдээ ерөөсөө ийм л дээ. Яг янз янзтай зарим компани бол 70-га тарьдаг компани байна, 50 тарьдаг компани. Тэр бол хамаагүй тийм. Хамгийн гол нь 600 тонн элит үрийг тэдний 5 аж ахуйд одоо 50 60 тонноор өгнө шүү дээ. 60 тонн өгөхөд 60 тонн гэдэг чинь бол нэг усанда 20 га бүр байхгүй. Тэгэхээр тэр компани бол 20 гадаа зөв элит үрээр тарьчихна. Бус талуудаа бол бус юм тарьж тариад нөгөө таврыг тариад хийж болно тийм. Тэр 20 гаагаас нэг компани 300 тонн үр авна гэж бодъё. Би 15 энэ ч өөр замбар уудаг байхгүй. Гаагаас манай гол ерөөсө 25-аас 30 авдаг шүү дээ. Энэ үр чинь өөрөө эрүүл болохоор, эрүүл залуу болохоор айгүй хурах тийм үс сайтай байдаг. Эрчимтэй одоо тийм өөр бодон зүйл юмтай юм байдаг байна. Өвчин юм чинь. Тэгэхээр бол энэ дээр хэлэхэд бол ингэж юм дээ. Энэ компаниуд бол бид бол сайн миний ярьдаг юм чинь бол би бол бичил болцооны лавртаар яриад шүү дээ. Эдгээр тийм хэрэггүй шүү дээ. Эдгээр бол бидний үйлдвэрлэсэн. Тэр элит үрийг жижиг болцоо биш. Бидний үйлдвэрлэснээр 600 тонн стандартын үрийг эдгээр үржүүлэхэд ажил хийх хэрэгтэй байна. Харин тэн дээр бол төр үйлдвэрлэх. Нэгдүгээр нь гаргасан дээр 3,000 тонн юу байна. Тэрийг борлуулах ажил төр хийх хэрэгтэй байна. Тэр яаш хийхлээр тэр хамаагүй улсын төсвөлтөөр, орон нутгийн төсвөлтөөр юм аа тийм. Бодлого хэмжээний мөнгө тавиад. Бодлогоор 21 аймаг нийт төмс тарих 269 байдیں۔ Монголын 21 аймаг. Энд бодлогоор 21 аймаг ингэж одоо хөдөлгөөний яам өөрөө ингэж бодлогоор ингэж бүгдийг борлуулах ажил яам хийх хэрэгтэй тарах тийм ээ. Энийг бол одоо тийм энийг борлуулалтын одоо хариуцчих юм бол энэ чинь тэгээд үрчин. Яг ингэ гараад ирэх хүн автгүй байхгүй энэ чинь. Одоо яг монголчууд бас ойлгохгүй юм шүү дээ. Энэ чинь үнэтэй гардыг. Одоо бид 750-аас зарж шүү дээ. Тэгэхээр жаргалынх нь одоо энэ олон жил болцсон одоо өрөө байгаа шүү. 7-8 жил болцсон 3-4-5 жил өрөө бол нэг 400-аас 500 зардаг шүү дээ. Тэгэхээр энийг бол зарим хүмүүс ойлгохгүй тийм ээ. Зарим бол ер нь одоо Монголын нийт тариаланчдын бүр тал нь ойлгож болцсон байлаа. Ер нь бол эрүүл үрээр, элит үрээр, чанартай үрээр тариалахад уруус авдаг маа гэдгийг мэдсэн. Тийм болсон байлаа. Улс орд ч одоо амжилттай 50% одоо дангаараа шийднэ гэдэг байна шүү дээ. Улс ордоос одоо урагцын 50% хамаарна гэдэг байна шүү дээ. Тэгээ үрнээс шалтгаална. Сайн үр бол өнөөдөр тийм ээ. Үнэхээр сайн бисаа хийсэн сайн үрээр тарихт бол уруус бол алдахгүй. Тэгээд нэг жоохон дээрээс нэг жоохон технологи хэрэгтэй шүү дээ. Мэдээж энэ технологи бүхмөө ингээд яг технологи явах юм дээрээс уус алдахгүй. Сортнэр танаас тодруулж асуух нь 2-3 асуулт байна. За ингэдэг одоо хүнсний ногоо хамгийн их хэрэглэдэг газрууд бол одоо галт тоогоо бүхий одоо ресторан ч юм уу сургууль цэцэрлэг ч юм уу байдаг. Тэнд бол нэг арилгахад том хэмжээтэй ногоо хүсдэг. За тэрэнд нь тохирсон сорт нь одоо жишээлбэл манайд ямар сорт вэ? Одоо миний ойлгож байгаагаар тэр импала нь илүү жоо цагаан өнгөтэй том илүү бүтээгдэхүүн гарт сайтай сорт байсан гэж сонсч байсан. Харамсалтай жоо цагаан өнгөтэй. Тэгэхээр монголчууд нэг хятадтай хүмүүс байна гэж буруу ойлгодог ч гэх юм уу. Тийм нэг төөрөдөл гардаг байсан юм шиг лээ. Хоёрдугаар та бүхэн чипсний сортуудыг бас тарин туршина гэж одоо ярьжсэн библиэс уншсан. Тэдний ажил нь юу болсон бэ? За сортны хувьд бол цагаан байна уу, шар байна хамаагүй байгаа шүү дээ. Би социализм үед би өөр дахин хүрээлэнд эрдэмтэн ажилтан байлаа. Перкусгараа нэгж орс сорт тавьдаг байсан. Тэр бол дотхон цагаан малхиттай. Амтлаг. Тий. Яг нь социализм тэр үед бол энэ жаргалтынхан бол астерик сорт, герман сорт тавьдаг байсан. Энэ бол шар малхиттай. Тий. Тухайн үед бид нар идэл болдог байсан. Энэ яаш ерөөсөө энэ одоо бидний нэг чэнж гэж яриад байгаа шүү дээ. Идэл хийсэн гэж байхгүй. Цагаан болохоор хятад. Шар болохоор Монгол ийм гараад ирсэн байхгүй. Тэгээ одоо яг хөө тухайн үед бол бид нар бол 90 хэд он 2000 оноор хятадас өмсөх явдаг байсан шүү дээ. Дандаа цагаан тий. Гэтэл том бодгон цагаан шүү дээ тий. Шар төмс бараг байхгүй. Тэгээ энэ бол цагаан шарын ялгаа бол ингэж л үүссэн. Уг нь бол ялгаа байхгүй. Адилхан төмс тийм ээ. Тэгээ тэр өнгө бол хамаагүй байгаа шүү дээ. Уг нь бол тий. Хоёрдугаарт нь өнөөдөр бол Монголд бол би хэлдэг юм. Одоо бол хүнсийн сургалтын нэг 7-8 сорт байна. Энээс бол одоо яг ид таригч байгаа нь бол гала бол 90% таригч, дэс ходис таригч байна. За тэгээд яг энэ тэнд бол цаантай витар импол бол байна. Хүмүүст бол байна. Тэгт их биш. Тий. Эдгээр чинь бүгд хүнсийн сургалтын сортууд. За чи арилгах гэж юм ялээ шээ. Энэ чинь том юм. Энэ чинь сүүлийн сортууд чинь бүгд ийм нүд гэж ярьж байгаа хүмүүсийн одоо танаа нэг нүд тэр нүд нь хүрхэн болсон байхгүй. Дээрүүд бол гүнзгий ингэж ухдаг байсан шүү дээ. Одоо тийм байхгүй. Одоо энэ сүүлийн суудч нь бол баг хөмсөхгүй.
мэдгүй шог болсон. Энд чинь бол гэрэл төлрөө болж штэ. Тэгээ шууд ингээд арилгадаг машин тэгээд арилгахад ерөөсөө шууд юунд очдог. Орол Монгол гэж байхгүй тийм болцсон юм. Тий. За тэр чипсний хувьд бол бид нар хийж байгаа. Одоо дахны хүрээлэнгийн дээр манай шавнар байна. Тэгээ тэд нар бол өнөөдөр Монголд бол бас төмсний селекцийг хийж амжилттай хийж байна. Тий. Хэдэн залуучууд бий. Одоо тэр гатар хоёргээ суурс гарчлаа. Энэ болохоор нөгөө юу өндөтэй суурс байхгүй. Өөрөө болц ихтэй, садуул ихтэй. Чипсний зураг садуулын суурс байхгүй. Тий. Магадгүй өнөөдөр Монголд бол садуулын үйлдвэр одоо яригдж байна, баригдаж магадгүй. Энэ олон жил явт хэзүүн явцсан яригдж байна. Өнөөдөр энэ Улаанбаатарын одоо энэ утаагүй түвш гэж яриад байгаа шүү дээ. Эний чинь бол садуулаа барьцуулдаг байхгүй. Тэгэхээр энэний барьцуулах юм бас сардуул хэрэгтэй. Гэт одоо саяхнаас ингээд бас энэ манай яам энэ 5 толготой бас ярилцаад энэ сардуулын үйлдвэрийн ажлыг бол энэ эц 5 толгоос энэ дээр ажиллах тийм бодол юу явж байна. Тэгэхээр магадгүй энэ үйлдвэр ашиглан орчих юм бол энэ сардуулын дээр төмсний сууртны асуудал. Одоо энд байгаа хөгжүүлж эхэлж байгаа. Дахин хүрээлэн нь хөгжүүлж эхэлсэн байлаа. Манай дээрсэн шээгүүдээ сорт байгаа. Тэр нь болохоор нөгөө чипсийн сорт байхгүй. Бид тэр үржүүлдэг. Монголд бол бас чипс гэдэг нэг 3-4 компани байна шүү дээ. Бид тэр бас төмшин хангаж өгдөг. Бас хийж байна. Өнөөдөр Монголын нийт хутлаа нэрх чипсийн нэг 70% нь бол гаднаас ирж байна. 25-30% дотоодыг хийж шүү дээ. Манайхан бол монголчууд хийж чадж байна. Амын дээрээс нь бирэнж пресс гэж байдаг тийм ээ. Нөгөө савхан төмс гэдэг. Тэрний одоо бас ялгаагүй компаниуд бас хийж эхэлж байна. Бид нэр тэр сортыг худалдаж байна. Зарим компани үржүүлж ийм ажил явуулж байна. Тий. Яшаа бүх талаар чиглэлээр бол юм хийж байна л да. Тэгэхээр одоо chips одоо french fries тэднийг одоо ингээд Монгол цааш нь яг бодтой сууршуулах боломж байгаа. Ерөөсөө байгаа. Хамгийн гол нь төрийн бодлого хэрэгтэй л энэ төр тийм ээ. Өнөөдөр бид нар ч ерөөс бүх юм бол бодлогоор төр болгохыг зогсоолох хэрэгтэй байхгүй. Өнөөдөр зөвхөн хэдэн хувийн хэмжээний компаниуд зүгээр сонирхлоор ингээд тэр ингэж болохгүй. Бас нэг өөртөө юутай болсон шүү дээ. Бас нэг энэ би бол юу дээ яам бас баха манай яамны энэ газ төрлийн бодлогын газ их юм бол мөндөм мэрэгчлүүд би эднээс нь бас өөртөө юм мэддэг. Бид нартай байнг уулздаг, ярьдаг. Одоо яа хийх вэ? Яаж Монгол ингэ бид байнг ярилцдаг. Тий. Энэ бол явж байна. Яамны бодлого бол их нэлээдтэй. Бид нар бол тэний дагуу юм бас хийж явдаг. Тий. Төмсөн дээр бас нөгөө тариаланчд болон иргэд бас аюул сонирхтой зүйл нөгөө амтд төмсийг Монголд тариалах боломж олцсон юу гэдэг юм байна тий. Та бүхэн бас судалцлаа та. Тэр болохгүй. Тэр чинь өөрөөр халуун орны дээр одоо зүүн өмнөөс ургадаг шүү дээ. Тэгээ халуун орны ургам бол хугацаанд болохгүй, бүх юм таарахгүй, манай зүгээр тариач ургахгүй байх. Хамаалалтаа өрсний орчинд яг уу. Тэр судалгаа хийгдэг үл дээ. Бид судалж үзээгүй тэрийг. Тий. Яг юунууд байдаг юм бол ерөөс Монгол эдээс судлаа болоход юм би бол бас хэлж мэдэхгүй байна л да. Тий. За төмсөндөө дахиад нэг тодруулж асуух юм. Ер нь ингээд манай бүсчилсэн хөгжлийн асуудлыг их ярьдаг те. Одоо нэгдүгээр гац тариалангийн бүсгээ зарилчлаа. Дээрээс нь хоёрдугаар төмсийг нэг бүс нутагт ялангуяа жаргалт орчимд ч юм уу төлрүүлэх нь санитар өвчтөй холбоотой бас нөгөө талдаа хэвсэлтэй байна. Хоёрдугаар нөгөө нэг олон жижиг тариаланч бие биенийхээ үнийг унгаах юутай гэх мэтлэн асуудлуудын хантай зах зээл талтай гэсэн юм томилт хэлэх байна. Ер нь бол юм шүү дээ. Монголын нийт төмс тариалтын 50% Төв аймагт ярьдаг. Тэнд бол 60 сум. Пан 60 сум ч ерөөсөө одоо сүүлийн 3 жилээр ерөөсөө 50-аас дээш гарчлаа 55-50% жаргал эзэлж шүү дээ. Жилд нэг 9,000 гаруй байгаа. Одон жил бол 10 тонн гарчлаа шүү дээ. Тэгээ энэ бол яг жаргалч одоо өөрөө нөгөө дээр үеэс одоо төмс тарьсан сошиализм үеийн төмсийг ажихгүй шүү дээ. Тэгээ сүүлийн үед тарьж байгаа хүмүүс ихсэж байна. Сүүлийн 2 жилд төмсний тариалт 3,000-аар нэмэгдсэн. Жилд бол 15-6 мянга тарьдаг байсан урд нь. Сүүлийн 2021 онд 19 мянга гар явчлаа да. За би тэрийг бол бодохдоо ковидтой болгоод байгаа. Тэгээ 20 онд ковид гарлаа. Тэгээ бүх юм хааглаа шүү дээ. Тэгээ хүмүүсийн юм байгууллагууд чинь зарим нь ихэнх юусэн ялангуяа хаагчны мөнгөтэй хотын мөнгөтэй усууд чинь зөв мөнгө юм дээр яг уу аваач бас гацуулаа хийж үзлээ дээ. Төмс тааж үзлээ. Тэгж нэмэгдсэн. Бидний юу судалтай тэгэхээр энэ хотын тийм ийм уран тарьж байгаа юм тариад байхгүй. Тэгээ тэгж явах нэмэгдсэн. За тэр өвчлийн хувьд бол яг тэр нодингийн өвчин бол онцгой үнэхээр бороо хурдтай холбоотой. Тэгээд нэг ингээд тэр өвчин гарчхаар юус ингээд
салхиод амж явчихдаг байна. Ерөөсөө 7 хоног л тарна шүү дээ. Тэгээд бороо уртаа өдөр бороо байнг чийг агараа хайцсан чийг өндөр болохоор тэр өвчин чөөрөө өвчих юм байна байхгүй. Тэгээд ерөнхийдөө бол мэдэн тэгээд энэ жаалын хэмжээ өвчлөлтэй дээ. Тэгээд бид нэр энэ дээр бас нэг алдаа гэж хаашаа бас бидний бас одоо би судалж юм уу эрдэмтний байгууллага энэ дээр бас их таарах ажилласан бид нар бас уучлаа хэлэх байсан юм. Энэ их бороо хурцтай байна шүү та ийм өвчин гарна шүү гэдэг ингээд эртнээс жоохон юу зөвлөгөө мөглөгөө байгаа тийм бод хэлж зарим хэлж ирсэн байх л да тий. Тэгээ манай энэ тариалч өөрөөсөө тийм өвцөө болоод хоодгүй юм байна. Би 7 сарын 27-нд яг 60-нд наадмын дараа шүү дээ яг энэ өвчин эхэлсэн байсан байхгүй. 20 гараад тэгээд за бид бол хэлцэг яг тэр одоо яриад байгаа тэр 60-ны харанхуу гэж байдаг байхгүй тэр 3000 тавьдаг газар юм бөө. Тэгээд би тэр өөрийнхөө нөгөө манаас үр авдаг мэдээс авдаг уцж байгаа. Тэнч тоогоогүй шүү дээ. Тийм үү зарим овыг тэнд амарч байгаа энд амарч байгаа гэж нэг буруу уртаа нөгөө сайхан байж бодоод шүү дээ. Тэгээд урд нь тийм байж байгаа юм чинь. Тэгээд харин айхтар 3-4 хүмүүс дорноосоо биднийтэй холбогдоод нөгөө өвчний хорыг 3-5 бач цацсан байна. Зарим тоогоогүй шүү дээ. Уусаа тоон гэж уус юм гарч мэдэхгүй юм чи яа. Эдгээр буруу их байхгүй. Тэгээд сүүлд амаа барьжсэн л дээ. Энд аюултай мэн ингэдэг юм шүү гэж ингээд 30-40 жил түнлээс усууд энэ анх удаа тийм нойд нь орж штэ. Тэгээд байгаад байгаа. Энэ байт юм шүү дээ ингээд. Тэгэхээр ерөнхийдөө бол юу шиг ерөөсөө би энэ бол ерөөсөө бид энэ эдэмцэгний байгууллагуудын судлаачид эрдэм давхцууд бол тийм ээ. Дотор хамтарч хүрээлэнгүүдээ яасан зөвлөгөө авч байгаа хэрэгтэй. Тэгээд энэ ялангуяа орон нутгууд нь тэр айн усмын хөдөлгөөн гарсан ч гэсэн ялангуяа энэ тариалчд бас нэг эрдэмтдийг аваачиж бас тийм ээ. Энэ талаар зөв нэг сончож ийм юм хийж хэвчтэй байлээ. Би бас зөвлөгийг бол бодоод байгаа л та. За би танаас дараагийн асуух нэг чухал зүйл бол та бүхэн хөрснөө шинэ дижилийг хэрхэн нөхөх бодлогыг баримталж ажилладаг вэ? За тэр энийг зөв асуулт байна л да. За манай компани бол ер нь би бол ер нь 13 оноос хойш бол дандаа би сэлгэнтэй би бүр сургамж тавьж байгаа. За тий тэн бандуу овээс ойлон ноон бордод уншиж байдаг юм да тий мэрлэн. 4 жил манайх бол 4 жилийн 4 талуу сэлгээтэй л дээ. Тэгээд 1 жилдэн заавал хэрэг хийнэ. Тэрийг хийж хөрснийхээ үжил шимийг одоо сайжруулж тийж байна. Яг хөө бордох хэвээр янз янзын одоо бордоо гарцсан байна тий. Ингээд энийг бол одоо бид нар бол ерөөсөө яг юундаа хийгээ сурчсан үйлдвэрлэл дээр. Энэ хэмжээгээр уусаас доктортой байдаг. Нийгэм тодорхойлох гэсэн үг. За бандуу бууцт оролмол агаараас юм азотыг татаж авчихна тий. Төмс болон болцоод эцэг эднэр бас бууцт оролмол тэр үйлдэлийг хийдэг үгүй байхгүй. Энд чинь ерөөсөө буурс урмуулч өөрөө тодорхой шүү дээ. Одоо Монгол олон юм байна л яг бидэнд үйлдвэрлэлээр бандуу одоо бандууны тэжээлийн бандууг баялагаас оролтыг бид нар дахин хүрээндээ бид хамтраад бид нар гаргасан. Одоо Монголд одоо ганц утгсан юу гаргасан соорс шүү дээ. Энэ өөрөө канал гаралтай соорт. Монголын дахин хүрээндээ олон жил судлуудад ингээд бас судалгааны юугийн судалгаа хийгээд ингээд Монгол утгшуулаад ингээд гаргасан юм байна. Энэ өөрөө бол тэгээ би өөрөө нэг байнг тайлдаг болохоор шал өөр одоо хөрсний буус томч ерөөсөө агаарын тазуутыг шингээж авах хөрсөнд хийгээд байгаа шүү дээ. Тэгээ энэ бол тэгээ одоо тэгээ шар уурс одоо сүүлийн шар уурс тарьж байгаа. Тэгээ шар уурс нь болохоор бас адилхан буус томч шар уурс болохоор аргийн дулаан шаарддаг юм байлаа. Тэгээ бид нар бас салж билээ бас болохгүй байна. Өнгөрсөн жил бол дулаан бага байлаа шүү хөлсөхгүй шүү. Тэр үед бол шар уурс болохгүй байна. Бандуу бол ерөөс ямар ч үед одоо ургаж байна. Тэгээ бид нар 15 оноос хойш тэгээ манай төв сэлэнгийнх яран олон компани одоо авцаад хэлсэн. Хөрсөндөө одоо үрчээний хүмүүс аваад хэлсэн шүү дээ. Өрн шиг овон мөр зурж хийж байна. Хөрсөндөө ингээд пулж өгч байна. Нэг хэмжээ ургас нэмэгдэж байна. 20-30 компани одоо би тооцоонод байдаг 27 компани авсан байлаа. Төв юуны хөвсгөлийн тэр бат хэн ламжаа байсан бацуул гэдэг. Тэр бас аваад хэрэглээ шүүд над уцаар хийж нэмжээ баярлалаа зүгээр юм байна гэж ярьжсэн. Булгаа амиг авч энэ бол авч их аав хийгээд эхэлчлээ. Тэр бол зөв. Энэ бордоо хийснээс илүү маш бага зардлаар одоо хөрсний хөлшмийг нэмэгдүүлж байгаа асуудал байхгүй. Тэрэлэн чи сонгож байгаа хөөхтэй бандууга хураахан эсвэл тодорхой хугацаанд буцаад хөрсөнд болж байгаа. Тэр чинь ерөөсөө хавар ерөөсөө тариа дээртэй адилхан шүү дээ. 5 сар ихээр зүгээр тарианаас хийлгээд хэлж шүү дээ. Тэгээд тарчин
Тэгээд тийч урагш авч яг бид нар бид нар бол төмс болохоор маш услаатай болохоор услаан дээр илүү яа гэм л да. Хамаагүй услаа газарс хийж чинь. Тэгээд тий чин гарч цэцгэл яг цэцгэлдэг байхгүй. 7 сарын сүүл 8 сар ихэд цэцгэлдэг. Яг цэцгэлж байгаа үед нь кирчээд хөлн болчихдог байхгүй. Хаалт тэгээд болоо. А цэцгэлснээс цаашаа тэгэх юм үүс суучих юм бол болохгүй. Тэг ч юм уу технологитой байхгүй. Тэгээ 7 сарын 25-наас 8 сарын 1-ний хооронд хугацаанд хараад байдیں۔ Манай төв юмс. Яг тэр үед бид харж байгаа тэгээд хэрчээл болчтой. Тэр болоо. Тэр үрэн шүү. Одоо бид нөгөө тариг хамбод үрэн шиг харгуулд адилхан шүү дээ. Тэгээ чи ерөөсөө тэрэндээ аваачаад бондуугаар тариг босоод болчихж байгаа. Тэгээд хүс хайрлуулж байна. Энэ бол маш бага зардлаар өнөөдөр бид тэр урдаа өрнөдөө болчихлоо тийм ээ. 1 кг бордоо 2000 болчихлоо. Тэгэхэд болох гэдэг утгаар энэ хамаагүй ашигтай байхгүй. Дээрээс нь одоо энэ цаг үеийн нөхцөлөөр шалтгаалаад энэ элдс бордоноч олдохгүй асуудал яригдчих шиг байна. Тэгээ одоо энэ жил сая ихтэй тэгж штэ. Оросууд үнээр нэмчлээ гэдэг. Өнгө сая бордоны тэгж л штэ. Одоо тэр МПК бид нар авт юм л Оросоос нийлэн л да. Нодон жил $280, энэ жил $600 хэдэн доллар болчихсон яриад штэ. Нодны өнгөрсөн жил $1200 Орос одоо бол $2000-аар явсан штэ. Тэгэхээр энэ чинь тэгээд 1 кг $2000-аар аваад гаад хэд орох вэ тийм ээ. Ингээ бодохоор энэ аюу өндөр сарталтай байна. Ер нь бол хэмнээ үн их нэмэгдэж байна л да. Одоо энэ жил тариал мэдгийн энэ шатгуун тосно одоо нэмэгдэж байна. Жижиглэн урд нь хүрчлээ шүү дээ тийм ээ. Одоо тэгээд бидний үн түрүүн өөрөөс үн асуусан тийм ээ. За энэ дээр би нэг юу ажиллаа. Төмсний хувьд бол ийм. Одоо өнгөрсөн жил ер нь бол сүүлийн үед бол төмс бол ер нь их өндөр үнэтэй байхгүй байгаа шүү дээ. Бид нар бол яг өртөг гэж ярьдээ. Өнөөдөр зөвхөн 21 оны хувьд ярихад төмсний өртөг бол одоо манай энэ усгай талууд бид нар 500 орчим төгрөгөөр 1 кг төмс 500 төгрөгөөр гарч байгаа байхгүй. За усгай газар бол яг нэг 400 орчим байгаа байхгүй. Тийш гарч иж байгаа. Тэгээ бид нар бол яг төмсөө бас нэг үүрэгдгээр өөр хараад байх бусад аж ахуйн гэж хараад байх энэ одоо намар яг хурааж байгаа үед чинь мөнгө хэрэгтэй болно тий. Тэр оюутны цалин хэрэгтэй. Шуудаа савны шатгуун тус гэдэг хэрэг болно үстэй. Тэр үед манай энэ одоо бид челленж гэж яриад байгаа шүү дээ. Энэ 8 эдгээр чинь очиод газар дээрээс нь очиод үртгээс авч байгаа. Шуудаа төмч 10,000 авч байгаа шүү дээ. 304. Тий. Тэгэхээр энэ бол одоо энэ олон жил авчихж байгаа. Энийг бол муу хэлж байгаа биш. Зах зээлийн жааш юм тэр энэ ченжүүд муулж байгаа биш тийм ээ. Өнөөдөр бид нар ч яг өнөөдөр тариан жил бид өнөхөр тэгж чадахгүй байгаа байхгүй. Өнөөдөр ингээд өөрөө тийм юутай нөөц одоо юу хөрөнгө цайтай тариан жил тийг өгөх шаардлагагүй шүү дээ. Өнөөдөр бид яа тийм тухайн үед төмсөө 300-аар ч өртөө доогоор өчил тариа хураалт хийж авч байгаа байхгүй. Тийм ерөөс байдал ийм л байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр харин төл бас төлийн бодлого бас хэвтэл болчиход байгаа юм л да. Тэгээ нэг зойронд ороод нэг сарын 11 сараас эхлэж явах нэмэгч хэлдэг байхгүй. Гэтэ бас энэ чинь нэг юм байгаа шүү дээ. За өөрөө өөртөө 500 төгрөг. Инфляц 10-аас 15% гэхлээр чинь 550-64 гэж. Тэгээ түүний дараах одоо хэрвээ зойронд хийлээ гэж бодож борлуулалт хүртэл чинь тэр нөө зардал хорогдол тэгээ дээрээс нөө мөнгөн өмчлөж яваасан алдагдсан боломж гэдэг нь их юм бодож адилхан шүү будаач адилхан. Би бас манай бас будаа тавьдаг сэлгээндээ. Бид өнгөрсөн будаага тариагаа нэг 550-аас 600 өгч шүү дээ. Тэгээд зардал нь өртгөн 500 болчихсон шүү дээ. 600 болчихсон шүү дээ. Ямар ашиг байна. Төмс чадлах. Одоо яг байл ийм л байна. Өнөөдөр бид тариан жил ягаад өнөөдөр бид тийм ээ юу хийж чадахгүй, хөрөнгө оруулалт хийж чадахгүй ш, техник авч чадахгүй байна. Бид өнөөдөр тарилаа тариш хураагаад ингээд тэгээд зөөлөө зараад ингээд яг хаарч байгаа. Илүү барах юм байхгүй. Тэгээд ерөөсөө өөр хэрэгцээндээ хэрэглээ тэгээд илүү барах юм байхгүй. Харин сүүлийн үед энэ төр засаг бас нэг энэ ганц төрлийн 3% зээл гэж байна. Тэр их хэрэгтэй хэрэг болж байна. Жилийн 3% хүүтэй зээл өглөө шүү дээ. Тэгээ онцлог жилийн хугацаанд явлаж байгаа тиймэрхүү байна. Тэгмээ зээл аваад нэг 2-3 сар босоод төлж эхэлж байгаа. Энийг харин нэг одоо бодлогоор нэг 2 жил ядаж 3 жил болох хэрэгтэй байна. Тэгвэл яг бид нэр тариал ялангуяа энэ үйлдвэрлэлд хэрэгтэй байна. Гэдгийг бас энд хэлэх байна л да. За тэгэхээр бид нар энэ удаагийн дугаараар Монголын энэ төмсний зах зээл одоо түүний үр хөгжүүлэлттэй холбоотой асуудлуудыг ярьлаа. Тэгэхээр бидний өмнө одоо хүлээгдэж байгаа гол зорилго бол Монгол улс жилдээ 300 мянган одоо нийлээд
болцоо гаргаж авах хэрэгтэй байгаа юм. Түүнийг нэг чадварцсан 4-5 аж ахуйтай одоо үржүүлэх хэрэгтэй байгаа юм. Энэ бүхний асуудлуудыг шийдэж чадсан бол бид нар энэ импортоор тодорхой хэмжээний илээс ордог үрийг авдаг байдлаа тасан зогсоо цаашдаа энэ одоо дотооддоо түнсний хэрэглэгээ 100% хангаж байгаа ч гэсэн энийг тогтвортой авч явах боломж болж байгаа энэ дээрээ бүрднэ гэж ойлголоо. Тэгээд энэ бүх мэдээлэл өгсөн танд баярлалаа. Миний өөр асуугаагүй хэлэх хэрэгтэй чухал орхигдсон зүйл байна. За тэгээд яг энэ дээр хэлэхэд ер нь бол Монголын төмөсний үр үйлдвэрлэлийг цаашаа тогтвортой авч явахын тулд бас нэг хэд хэдэн санал байна л да үүлж хүний хувьд бол. За түрүү хэллээ. Ерөнхийдөө бол төр бол энэ дээр 200 мянган болцоо гэж энэний давхартаар тэр арай хүн хөрөмжтэй төр дэмжлэг үүсгэх хэрэгтэй байна. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь түрүү хэлснээр 4-5 түүнээс аж ахуй энийг сонгоод энэ дээрээ тэр нэг хүндрэл яруу төсийг үйлдвэрлээд энэ компаниудын үйлдвэрлэсэн үрийг харин одоо улсын төвшин, орнуудын төвшин юм уу тийм ээ. Аюулгаар борлуулдаг тэр механизм төр харин хийх хэрэгтэй байна. За гуравдугаарт нь болохоор энэ үр үйлдвэрлэж байгаа компаниудад дэмжлэг үүсгэх хэрэгтэй. Дэмжлэг. Одоо энд бол тэр урт хугацааны одоо маш бага хүүгч гэдэг юм уу те зээл 10-20 жил тийм байдаг үг. Технологи бид нар хамаагүй энэ дээр энэ компаниуд чинь тэгээ техник шинжилж болж цоороо томруулж болж тийм ээ. Тэгээд техник шинжилгээ хийж штэ тийм ийм хийх боломжийг бүрдэж өгөх хэрэгтэй байна. А тэгээд урамшуул хамруулах хэрэгтэй. Ялангуяа үр үйлдвэрлэж байгаа компаниуд дээр хамаагүй тэр талбай хянан баталгаа мэргэжлийн нээлтийн лабораторийн юу нэмжиж байгаа тарьсан хүнд дотор хэмжээ урамшуул хэрэгтэй байна. Бол тарианд мөнгө өгөхтэй адилхан ялангуяа үр үйлдвэрлэж байгаа компаниуд бол ингээд яг ийм арга хэмжээ ингээд дэстарт аваа болчих юм бол энэ хүмсэл үйлдвэрлэл үргэлж систем бол айгүй хурдан босоод ирнэ. Энийг бол мэргэжлийн өнөөгд энэ амархан биш үү гэсэн хамаарал бэлэн байна тийм үү. Төрөл жоохон бодлоо ингээд дэмжиж юм бол бүхэн болчих гэх юм л дээ. За. За мэдээлэл өгсөн танд баярлалаа. За. Баярлалаа үзэгчдээ.